Бид өнөөдөр 10-ийн найдын хөтөлбөр жидүүгийн түүхийг давтах сэдвээр ярилцахаар мэрэгжилтнүүдийг урьсан байгаа. За зочтой танилцуулъя. Миний баруун гарт талаас улсын хурлын гишүүн Цогтгэрэл, эдийн засагч Ангар, сангийн аймгийн санхүүгийн бодлогын газрын дарга Зоригтбат, голомт банкны ахлах эдийн засагч Д.Ангар нар хүрэлцэн ирсэн байна. За манай засгийн газар эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаа сэргээх 10-ийн найдын төлөвлөгөөг саяхан баталсан. Тэгэхээр энэ төлөвлөгөө батлагдсанаас хойш эдийн засагчдын дунд, бизнес эрхлэгчдийн дунд ер нь нийгэм даяараа маш олон талд хэлэлцүүлэг өрнөд байгаа. Хамгийн эцсийн байдлаар энэ 10-ийн найдын төлөвлөгөө ямар журмаар хэрэгжих вэ гэдэг журам бол эцсийн байдлаар танилцуулагдаг байгаа. Тэгэхээр хамгийн эхний асуултыг нэг маргааныг нэгтгэшн болох үднээс зөрөх тат оролцогч эдийн засагчдынхаа дунд тавья. Мөнгө хэвлэж энэ 10-ийн найд төврийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхдээ мөнгө хэвлэж төврийн ханшийг үнгүүдүүлэх нэ гэсэн таамаглал эдийн засагчдын дунд яваад байсан. Тэгэхээр сангийн сайд бол мөнгө хэвлэхгүй Монгол банкнд байгаа үнэт цаас хэлбэрээр байршиж байгаа 8-ийн найдыг эргэлтэнд оруулах хэлбэрээр энэхүү төлөвлөгөөг хэрэгжүүлнэ гэсэн. Тэгэхээр энэ 10-ийн найдын төлөвлөгөөг хэрэгжүүлэхдээ мөнгө хэвлэхгүйгээр хэрэгжүүлэх боломж бий юу? Үнэхээр яг одоо мөнгө хэвлэхгүй юу гэсэн энэ асуултыг хариултыг авмаар байна. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа ерөнхий сайд дээр танилцуулсан танилцуулга дээр бол эдийн засгийн өсөлт өнгөрсөн жил 5.2%-тэй гарсан. За нөгөө талдаа бол төсвийн алдагдал маань өөрөө дотоодын нийт төгтгөний 12%-тэй тэнцэх хэмжээнд хүрсэн байгаа. Өөрөөр хэлбэл энэ маань юу гэж байна гэхээр Монгол улсын төсөвдэр нэгдсэн төсөвдэр одоо аж ахуйн нэгжүүдийг дэмжих, ажлын байр нэмэгдүүлэх чиглэлээр бол нэмэлт одоо санхүүгийн дарамт авахд бол хүндрэлтэй байна. За нөгөө талд бол төв банкны үнэт цаасанд оруулах банкуудын хөрөнгөний хэмжээ өнгөрсөн оны эцсийн байдлаар 8.8% төгрөгт хүрсэн. За тэгэхээр энэ бол зөвхөн Монголд байгаа хандлага биш. Олон улсын хэмжээнд ч гэсэн энэ коронавирустай холбоотой цаашдаа ер нь бизнес яаж явах вэ? Зах зээлийн тодорхойгүй байдлын улмаас банкны салбарт эрсдэл хөрөмтлөгч байгаа. Энэ хэмжээгээрээ бол банкуд маань зээл гаргахаас илүүтэй одоо төв банкны үнэт цаасанд буюу илүү одоо аюулгүй санхүүгийн хэрэгсэлд хөрөнгө байршуулах юм амтхтай болж байгаа. Тэгэхээр засгийн газрын хөтөлбөрийг боловсруулах энэ 10-ийн найдын хөтөлбөрийг боловсруулах үе шатанд бол Улсын их хурл, Монгол банк, холбогдох байгууллагууд бол нэлээд зөвшөлдсөж ажилласан. Тэгэхээр энэ хүрээндээ бол бид нэр энэ банкуд дээр байгаа сул чөлөөтэй мөнгөн хөрөнгийг зах зээл рүү оруулах ийм одоо арга замаар хэрэгжүүлэх нь зөвтэй. За энэ дээр бол та бүхэн мэдж байгаа 2012 онд хууль батлагдаж байгуулагдсан зээлийн батлан даалтын сан гэж байгаа. Тэгэхээр зээлийн батлан даалтын тогтолцоо идэвхжүүлээ. А дээр нь бол засгийн газар одоо олон улсын байгууллагуудаас өгдөг зөвлөмжийн дагуу энэ арга хэмжээн дээр ил тод одоо татаасаа өгөөд ингээд энийг бол банкуудын их усүр дээр хэрэгжүүлэх нь зөв юм а гэдэг ийм одоо арга замыг сонгоод өнөөдөр банкудтайгаа хилцээд явж байна. Одоо бол банкудтай байгуулах дээр нь Монгол банк бол хуулиараа засгийн газрын санхүүгийн жуулчлагчийн үүрэг гүйцэтгэдэг. Энэ хөрөнд Монгол банк, банкуд, сангийн яам, зээлийн батлан даалтын сан гэдэг энэ талуудын оролцсон бол гэрээний төсөл бол бэлтгэгдсэн байгаа. Тэгэхээр энэ гэрээний хүрээнд бол энэ тухайн зээлийн үйл ажиллагаа хэрэгжүүлэх нөхцөл шаардлагаа бид нэр тохиролцоод явна гэдэг ийм байдлаар ажиллаж байгаа. Тэгэхээр мөнгө хэвлэхгүйгээр энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх боломжтой гэж үзэж байна тийм ээ. Тэгэхээр ангар эдийн засгаас асууя. Мөнгө хэвлэхгүйгээр энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх боломжтой юу? Бидний амыг бол хэвлэхгүйгээр хэрэгжүүлнэ л гэж таглаж байна л да. Яг эхлээд сангийн сайдын ерөнхий сайдын гаргасан мэдээлэлдэр бүр сангийн сайд тодорхой хэлсэн шүү дээ. 5-аас 7 их найдыг нь хэвлэнэ гэж. Мөнгөний нөлөөлтийг хэвийн түвшинд аваачих, дотоодын нөлөөлтийнхээ хэвийн өсөлтийг хангахын тулд нэг 5-аас 7 их найд төргний мөнгөний нөлөөлтийг зайлшгүй эдийн засаг руу хийх ийм орон зай цаг хугацаа тулгарчаад байна. Ингээд нөгөө олон нийт тэрэн дээр жоох реакц үзүүлээд эхлэхээр маргаашны нүгнэсээ буцаад хэвлэхгүй ээ болоо явцсан. Тэгээ ер нь бол миний бодлоор бол мөнгө хэвлэгдсэл таарна. Тэгэ хэвлэх нь ч бас буруу зүйл биш гэж харж байгаа. Угаасаа н хямралын үед одоо эдийн засгт мөнгө одоо хомсдолтой байгаа үед төр мөнгө хэвлэхээсээр харахгүй. Угаасаа хэвлэх нь ч бас төрийн үүрэг. Эндээс бол нэг ичит зовоод байх юм бол байхгүй. Яг сангийн сайд маань ингээд олон нийт төр нэг хэвлэх гэдэг үгэн дээр жоохон реакц өгөөд буруу ойлголт үүсээд эхлэхээр нэг улс төрч маань тэгдэг шүү дээ. Нэг олон нийтийн юг харж агаад одоо реакцийг харж агаад тэр юмээсээ буцчихлаа. Тэрнтэй адилхан л одоо хевлнэ гэж нэг өдөр хэлчихээд маргааш нь хевлэхгүй болоо гэв. Тэгэхээр миний бодлоор бол энэ одоо хевлнэ гэдэг үгнээсээ Монголын төр
ичиж зоох шаардлагагүй гэж бодож байгаа. Угаасаа хэвлэх цаг нь болсон. Эдийн засгаар бол одоо хувь хорь болчиход байна шүү дээ. Сүүлийн бараг 3 жил Монгол банк маань маш хатуу мөнгөний бодлого явуулсан. Маш хатуу. Хатуу гэдэг нь юу гэсэн үгээр эдийн засгаасаа эдийн засгаар эргэлж байсан бүх мөнгө нь төр өөрлөгөө татцсан байхгүй юу? Сая зөрөгө дарах хэлжин л өнөөдөр төв банкны үнэ цаасан дээр 8 их найт хөрөг байна. Яагаад энэ 8 их найт хөрөг төв банкны үнэ цаасан дээр байгаад байна гэхээр яг нэг талаас тэр хэлж байгаа зөв эдийн засгаар ингээд эрсдэл байгаа учраас банкуд одоо зээл гарах сонирхолгүй байна гэдэг нь зөвхөн нэг тайлбар нь. Хамгийн одоо гол тайлбар нь энэ төв банкны үнэ цаасны хүүч маш өндөр байгааг л илэрхийлж байгаа байхгүй юу? Өндөр байгаа учраас банкуд тэндээс хангалттай хэмжээний ашиг олж гин гэсэн үг байхгүй юу? Тийм учраас энэ ковид эдийн засгийн хямралын үед улс орнууд нэг л арга хэмжээ авсан эдийн засгийн хавьд нэг нийтлэг. Тэр нь юу гэхээр бүх улс орнууд бодлогын хөвгөө тэглэсэн. За тэглээгүй 0.1 0.2 гээд одоо өмнө байсан хүүгийнхаа төвшинг 80-аас 90% буулгасан. Монгол дөнгөж 20% буулгасан. Ингээд үүнийг бид одоо түүхэн дээр байхгүй юм хийлээ. Түүхэн доод хэмжээнд хөрглээ гэдэг харамсалтай нь Монгол банкны одоо үнэ цаасан дээр барьж байгаа мөнгө нь түүхэн дээд хэмжээнд хүрсэн байхгүй юу? Түүхэн дээд хэмжээнд хүрсэн гэсэн үг гэхээр эдийн засаг дээр эргэлж явах ёстой мөнгийг төр нь өөрлөг авцсан. Ингээд эдийн засаг сүүлийн 3 жил хатаад хатингаршаад аж ахуй нэгжид санхүүжилтгүй болоод мөнгөгүй болоод эдийн засаг гэдэг юм чинь угаасаа мөнгөний эргэлтээр одоо тижээж явах ёстой. Бүх мөнгийн төр өөрлөг авчихаар сүүлдээ аж ахуй нэгжүүд аргаа бараад бартер хийж штт. Одоо буцаад нэг бартер гэдэг чинь мөнгө гэдэг зүйл үсээгүй байх цагт хүн төрлөختөн хэрэгжилжсэн тийм ээ. Одоо Монголын аж ахуй нэгжүүд бартер систем рүү орчлоо штт. Яагаад тэгэхэр төр нь бүх мөнгөний өөрлөг авцсан бохгүй юу? Тэгээ энэ дээр маш буруу тайлбар хэлдэм аа. Одоо манай Монгол банкныхан сангийн яамныхан одоо бид мөнгөний зөөлөн бодлого хэрэгжүүлсэн гэж яриад байдаг. Харамсалтай нь үгүй юм. Энэ Монголын төр сүүлийн 3 жил ялангуяа Монгол банк бол маш хатуу мөнгөний бодлого хэрэгжүүлсэн. Эдийн засгаар байсан бүх мөнгийг өөрлөгөө татчих авсан. Ингээд эдийн засаг хатсан. Ийм зүйл байна. Одоо байгаа 6% хүүг өшөө буулгах шаардлагатай гэж үзэж шаардлагатай л гэсэн үг байхгүй юу? Ягаад гэхээр 6% дээр чинь энэ 10 их 80д ороод ирэхээр харин ч энэ маань бүр чангараад ихсэх юм шүү. Юу нэгсэн гэж? 6% чинь 7-8 болох магадлалтай биш үү? Төврийн ашиг эсрэг. Үгүй. 6% одоо бодлогын хүмүүс банкуд одоо 8 их 80-аа парклна гэж яриад байна тийм ээ. Сул ингээд тавьчихж байгаа. Тэн дээр одоо 8 их 80-аас 6% хүү авахар чинь банкуд Монгол банкнаас жилийн 500 тэрбум төгрөгийн цэвэр ашиг олж штэ. Тэгэхээр 500 тэрбум төгрөнд хангалттай байгаа байхгүй банкны систем. Хангалттай байгаа учраас зээл гарахгүй штэ. Одоо сүүлийн жил баг банкуд зээл гаргаагүй нөө. Зээлийнх нь одоо өсөлт нь анх түүхэнд анхудаа буурлаа гэж яриад байна тийм ээ. Энэ шалтгаан нь ерөөсөө төв банкны үнцсаас байхгүй юу? Одоо энэ лавгсүрэн захирал энэ ярьцлагыг үзэж байгаа бол төв банкныхаа үнцсаасны хөг буулах ёстой цаг нь болсон. Бусад улс орнуудын жишгийг л бид дах ёстой. Ковид эхлээд улс орнуудын авсан ерөөс ганцхан нийтлэг арга хэмжээ байгаа. Мэдээж одоо олон төрлийн арга хэмжээнууд байгаа. Нэг нийтлэг арга хэмжээнд бүх улс орнууд энэ ковид үед бодлогын хөвгөө тэглэсэн, хадгаламжийнхаа хөвгөө тэглэсэн. Ингээд энэ мөнгө нь бодит эдийн засаг руу орох боломжийг нь бүрдүүлж байгаа. За ойлголоо. Ганцэрэг Бацэрэг эдийн засагчаас асууя. Ерөнхийдөө энэ мөнгө хэвлэн хэвлэхгүй гэдэг маргаан чинь гол нь төврийн ханш сулрна гэсэн эрсдлээс үүдэж ийм маргаан өрөөд баха гэж бодож байна. Мэдээж мөнгө хэвлэх юм бол төврийн ханшаа барьж чадахгүй болно. 2014 онд хэрэгжиж байсан үн тогтворжуулах хөтөлбөрийг бид өнөөдрийн хүртэл буруутгасаар ирсэн тийм ээ. Төврийн ханшаа барьж чадахгүй төргсөн ингээд. Тэр энэ 10 их 80-ийн хөтөлбөр хэрэгжээд эхлэх юм бол төврийн ханш хэзээ эдийн засгт бол 2012 оны эдийн засгтай харьцуулахад 21 оны эдийн засаг бол онцлог нь бол ондоо. Тэгээд тухайн үед бол мега төслүүд хэрэгжээд эдийн засаг бол тодорхой хэмжээ тэлсэн. Тэгээд энэ 10 их 80-ийн хөтөлбөр бол 3 жилийн хугацаатай гэдэг утгаараа бид нэгээр бодоо үзэх юм бол жилд нэг 2-3 их 80-ийн нийлүүлэлт хийхдгээр байгаа. Тэгэхээр энийг бодоо үзэхээр одоогийн яг ингээд үндсэн байгаа эдийн засгтэр бол 1-2 их 80-ийг бол хангалттай шингээчих орон зай бол байгаа. Цаашлаа харин эдийн засгт хилээд нилээ одоо яваад ирэхэд 22 23 онуудад энэ үргэлжлүүлж явах нь зөв үү гэдэг асуудал гарч ирж байгаа юм. Тэгэхээр нэг талдаа яг хо төлбөрийн тэнцлийн эрэг гээд ашигтай гарч байгаа гадаад валютын нөөц хангалттай гэж байгаа ч гэсэн бид нэр ямар ч хөгжиж буй улс орн ер нь бол валютын аншиг одоо барьж дийлдэг байхгүй. Ер нь бол барих га тэмцэх тусмаа л улам хүлээлт дээр ханш нөсөөд идэх сол тал. Тэгэхээр энийг одоо дийлж чадахгүй юу гэдэг л асуудал байна л да. 21 оны үед ханшиг тийм огцон өснө гэж харахгүй байна. Яагаад гэхээр эдийн засаг угаасаа мөнгөөр тутагдсан учраас нэлээд хүнд нөхцөл байдал байгаа. Тэгэхээр эдийн засагт мөнгө хэрэгтэй байгаа учраас хэрийг одоо дэмжих цусны эргэлт юм уу та. Цусны эргэлтийн сэлбчээж энэ эдийн засаг хүнээр бол босч явах гээд байгаа байхгүй хэвтэрд орсон хүн бол тэ. Тэгэхээр ингэж харж чинь тэр төв банкны үнцаасан дээр нэг залруулах хэлэхэд яг нь 5-аас
энэ одоо төв банкны үнэ цаасан дээр 8 их 80 төгрөг ингээ яваад ингээд ингээл баг бэлэн мөнгө яваад байгаа юм шиг хүмүүс ойлгоод байгаа хөөх. А нэг талдаа бол төв банкны үнэ цаасыг байршуулж яж төлбөр төргөн гүйцэтгэх чадвар гэдэг хэрцээ үзүүлэлтэй банк хангадаг. А тэгэхээр өнөөдөр их үсрийн зардал бол буюу хадгаламжийн зардал банк бол нэг 10-аас 11 хувьтай татчихیں۔ А гэтэл бодлогын хүүн дээр төв банкны үнэ цаасыг 8 хувьт одоо бол 6% хүчтэй хадгалж байна шүү дээ. Тэгэхээр эн чинь яаж юм 4% алдагдaltaгаар хадгалаад байгаа хөөхгүй. Тэгэхээр яг одоо ашиг олж байгаа гэхэд аюу хэцүү. А хадгалж байгаа шалтгаан нэгдүгээр засгийн газрын үнэ цаас гарахгүй. Засгийн газрын үнэ цаас 16 оноос хойш ингээ багассаар га буурсан. Тэгэхээр ганц хөрөнгө чадвартай их үсрийн төв банкны үнэ цаас байгаа. А мэдээж тодорхой хэв төв банкны тэр үнэ цаасан дээр хадгалагдаж байгаа 8 их 80-аас 3-аас 4 их 80-д солирхой үе солих боломжтой. А үлдсэн нь бол боломжгүй тэр банкны өөрийнх нь харьцаа үзүүлэлтийг хангах мөнгө байхгүй. Цогтгэрэл гишүүнээс асууя. 10 их 80-ийн хөтөлбөрийг улсын хурлаар оруулахгүй одоо төсвөөс гадуур баталсан засгийн газар бий даагад баталчихлаа. Тэгэхээр энэ дээр бол одоо төсвөөс гадуурх санхүүжилт ч гэсэн 2021 оны мөнгөний бодлого тусгаагүй асуудал учраас энэ нь одоо бас хууль зөрчиж байна гэж зарим хуульчид үзээд байгаа л да. Та бүхнийг бол ажилгүй болгож шүү дээ засгийн газар. Тэгэхээр одоо энэ хөтөлбөрийг хэрэгжих явцад үр дүн дээр нь асуудал гарвал магадгүй одоо төгрөгийн хаш унвал хариуцлагыг хэн өрөх юм бэ? Юу нэг 10 их найдын бас нэг өрдөж оршилдоор нь бас нэг зөв хөө хэлчихэ. Ирэх баригч нам сонгуульд ялаад бодоо үндсэндээ нэг хагасчил гарсан болж штэ. Хагасчил гарсан болж яхад тэр үед ковид эхэлчихсэн 20 цэрийн дэглэмтэй байсан. Ингээд явж яхад одоо үндсэндээ ирэх баригч намын мөрийн хөтөлбөр хэрэгжээд эхэлж байгаа. Үндсэндээ хагас жилийн дотор 10 их найдгээд гент ингээд эдийн засаг руу ингээд бодлого бүрэн дүүрэн өөрчилж байгаа нь одоо өмнөх засгийн газар сангийн сайд тэр ковид үед баримтлжсэн санхүүгийн бодлого тэр чигээрээ буруу байсан гэсэн нэг дүр үндэслэгээ гүрснэ бас гаргаж ирээд байна да. Хоёрдугаарт нь ер нь манай эдийн засаг одоо миний бодлоор бол энэ ковидоос ч өмнө өөрөө тийм сайнгүй байдалд орчихсон байсан. Одоо олон нийт болоод бусад засаг төр тайлбарлахтаа ковид өмнө бүх юм сайн сайхан байсан зүйлийг ковид гарч ирээд эдийн засагт хүндрэл учруулчлаа. Одоо хөтлөөр гаргаад засаж байгаа юм байна гэдэг сөр ойлголт байгаа даа. Гэтэл ковидоос өмнө яг ямар байсан бэ гэдэг тоонуудыг цөхөөд харъвал үндсэндээ 2010-11 оноос 21 оны хооронд Монголын эдийн засаг нэг хүнд ногдох доллараар илэрхийлж байгаа үзүүлэлтээр 4000 орчим доллар буюу 10 жил өсөж өсөв. А бид нэр цалин төгрөгөөр өсөд байгаа эдийн засаг өсөж өн сайн сайхан зүйл ярьдаг. Бүхэл бүтэн 10 жил эдийн засаг байранда байчихсан. Дахиад энд ингээд уул уурхаан бус салбарынх нь эдийн засагт оролцоо байхгүй болчихсон, халуунжгээ зүйл өвчсөн, эдийн засгийн цаад суур ойлголт болох нэг хүний дээр бүтээж байгаа баялагын хэмжээ гэдэг нь буураад эхэлчихсэн. Буюу ковидоос өмнө эдийн засаг гоо буруу тийшээ явчихсан. Энийг засах байсан тэрнийг өвчний шалтгааныг зүгээр ковид төрөсгөж илрүүлж гаргаж ирж байгаа л гэж бодлоо. А тэрнээс сайн сайхан зөв зөвтэй явжсэн зүйл ковидын хүндрэл тулгаж байгаа биш. За дахиад цааны чиний асуулт 10 их найд чи өөрөө Монгол улсын нийт төсөвч нэг 11 орчимын орлого олддог, 13 дөрвийн зардал гаргадаг. Тэгээд тодорхой хэмжээний 2-оос бараг 5 тэрбум таруугийн их найдын алдагдалтай тэрийг үр зээлээр нөгдөг эдийн засаг. Тэгсэн чинь тэр бүхэл бүтэн улсын нэг жилийн төсөвтэйгөө тэнцүү шахуу мөнгөний эдийн засгийн шийдвэрийг улсын их хурл буюу улсын хурлын ард түмний өмнө одоо мөнгө санхүү төсвийн чинь улсын хурл баталж байгаа, мөнгөний бодлогыг баталж байгаа, энэ бүх бодлогуудыг баталж байгаа улсын хурлаас асуухгүйгээр тийм том хэмжээний төсвийн юм хууль болоод төсвийн тогтвортой байдлын хуулиуд дээр чинь бараг тэр төсвийн орлого татвар хураалт 2-3 хувиас хэтрүүл төсвийн тотгол буюу дахин өөрчлөх боломж хүрднэ. Тэр үед ярих хэвээр гэдэг. Гэтэл чинь төсвийн 100% тэнцүү хэмжээний мөнгөний шийдвэрийг улсын хурлаагаар гаргаж байгаа нь энэ өөрөө хууль зөрчиж байгаа асуудал. Дахиад дээрэс нь дараагийн асуултанд бас хариулт өгөх боломж олох бах. Эдийн засгийн 10 их найд чинь өмнө гарсан өвчний шалтгаан зүгээр илэрж байгаа маа. Ковид арай төрөсгөж илрүүлж байгаа маа гэж би боддог. Та улсын хурлын гишүүд альбан тушаалд ойр байдлаа ашиглаж жижиг тунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас маш их хэмжээний зээлүүд авсны асан түүх бол байгаа манад. Тэрэн дээр одоо хариуцлага тооц хангалттай хэмжээнд тооцоогүй ирсэн ч туршлага бий. Тэгэхээр одоо энэ байдал давтагдахгүй гэх баталгаа байна уу? Үүний хэн хянах вэ? Тухайн нэг засгийн газрын тусгай сан ч юм уу, төрийн байгууллагын бүтцээр дамжин гэдэг маань өөрөө нэгдүгürt бол тухайн төрийн байгууллагын хүний нөөцийн одоо тоо, хүний нөөцийн боломж, хоёрдугаарт зээл судалж яасан чадвах гэд энэ бүхнээ хараад үзэхээр
одоо тусгай сангаарч юм уу дамжуулж олгосон зээл маань өөрөө чанаргүйх ийм эрсдлүүд бол өндөр байдаг. За засгийн газрын тусгай сангуудын балансыг аваад үтсэн ч гэсэн зээл одоо санхүүжилт дэмжлэг болгодог сангуудын хувьд бол муу зээлийнх нь хэмжээ бол өндөр хэмжээтэй байгаа. За дээр нь бол энэ тусгай сангууд маань өөрөө засгийн газрын бүтэц өөрчлөгдөж байгаатай холбоотой яамдаар дамждаг төсвийн захирагч нь өөрчлөгддөг гэдэг ийм одоо үйл ажиллагааны болоо хүний нөөцийн эрсдлүүд бол өндөр байдаг. Тэгэхээр энэ удаагийн зээлийг бол та бүхэн сая хэлсэн цэвэр банкны их үсүр дээр тулгуурлаж банк өөрөө зээлийн шийдвэрээ гаргах энэ схемээр явна. Тэгэхээр зээлдэгчид бол ерөнхий шаардлага бол татвар нийгмийн даатгалын шимтгэлээ төлөх, тайлагнах дээр нь бол 2019 оны байдлаар чанаргүй зээлийн түүхгүй буюу одоо өмнө нь бол банк санхүүгийн байгууллагын өмнө хүлээж ирсэн зээлийн үүргээ одоо сайн гүйцэтгэжсэн ийм зээлдэгчдийг хамруулах ийм ерөнхий шаардлага тавьж байгаа. Дээр нь бол зээлдэгчийн бизнесийн үйл ажиллагаа хэвийн үргэлжлэх зээлээ төлөх боломжтойг бол банк өөрөө одоо батлаад дүгнэлт гаргасан байх гэдэг ийм шаардлага тавьж байгаа. Тэгэхээр энэ мань бол цэвэр одоо банкны бизнесийнхаа одоо бизнесийн зээл олгодог энэ хүрээндээ зохих шаардлага тавиад банк өөрөө шийдэх ийм хэлбрээр явна. Тэгэхээр ямар нэг тусгай сангаар дамжих өөр ямар нэг төрлийн байгууллага юм уу албан тушаалтнаас бодлогын чиглэл шийдвэр өгөх ийм зүйл бол байхгүй. Тэгэхээр та бүхэн арилжааны банкуудын үйл ажиллагааны шударга байдалд найдаж байгаа гэж ойлгож байна тийм ээ. Өнөөдөр бол санхүүгийн системийн 80 гаруй хувийг өнөөдөр банкны систем дангаараа бүрдүүлж байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бид нэр энэ зээл санхүүжилтийн үйл ажиллагааг хэмжээний хөвдөж за тэгээд орон нутгийн одоо хөдөө орон нутгийн салбартаа цар хүрээний хөвд одоо банкудаас өөр сонголт болж харахад бол төвөгтэй байгаа. Тэр зориултын бусаар зарцуулж байгаа юу? Эсвэл одоо магадгүй 3% хүүтэй зээл аваад 5-6% хүүтэйгээр буцаагаад арилжааны банкндаа хадгаламж хэлбэрээр байршуулах уу зэрэг энэ хяналтыг хин тавих вэ? Ийм асуудлууд бол эрсдлүүд бол байгаад байгаа шүү дээ. Мэдээж зээлийн зориулт тусаар зарцуулах эрсдэл бол байгаа. Тэгэхээр энэ дээр бол та бүхэн мэдж байгаа төв банкны тухай хуулиар төв банк бол засгийн газрын санхүүгийн жуулчлагч өөрөө гүйцэтгдэг. Дээр нь бол төв банкны нэг үүрэг бол банкны салбарын хяналт шалгалтыг хийх үүрэгтэй. Тэгэхээр энэ бүх үйл ажиллагааг бол төв банкн дээр засгийн газраас өгч байгаа хүүгийн татаасыг төв банкаар дамжуулж өгөх. За банкуд дээр байгаа зээлийн багц дээр хяналт тавих үйл ажиллагааг бол төв банкаар дамжуулж хэрэгжүүлнэ. За нөгөө талаар зээлийг зориултын бусаар зарцуулах эрсдэл байна гэж байгаа. Тэгэхээр бид нэр одоо банкудаа байгуулах гэрээ, Монгол банк банкудаа байгуулах гэрээн дээр бол зориултыг бол ер нь тодорхой зааж өгч байгаа. Энэ дээр бол тухайн аж ахуйн нэгж цалин тавих, түрээсийн зардлаа төлөх, за үндсэн хөрөнгөөс бусад бараа материал авах ийм зориултаар зарцуулна гэдэг зарцуултыг бол тавьж өгсөн. Тэгэхээр энэ маань өөрөө энэ зарцуулт маань ямар агуулгатай вэ гэхээр тухайн одоо аж ахуй нэгж шинэ бизнес эхлэх, шинэ төсөл эхлэхээс илүүтэй 2019 оноос өмнө явж байсан бизнесээ үргэлжлүүлээд явах. Тухайн бизнесээ одоо өөрийнхөө одоо хөрвөх чадвар бай, өөр дээрээ төлбөрийн одоо чадвараа сайжруулад явах энэ зорилтоор өгч байгаа зээл гэж ойлгож болно. За мэдээж энэ гэрээнд бол бид нэр зээлдэгчд болоод банкнд тавих хариуцлагын асуудлыг тодорхой тусгаж явж байгаа. Тэгэхээр зээлдэгч маань 90 хоногоос дээш хугацаагаар зээлээ төлөхгүй байх тохиолдолд бол засгийн газрын зээлийн хүүгийн татаас шууд зогсоно. Энэ маань өөрөө банкны өөрийнх нь одоо хүүтэй их үсвэртэй зээл шилжнэ гэдэг ийм зохицуултыг оруулж өгсөн. За дээр нь бол хэрвээ одоо зориулт тусаар зээл зарцуулсан одоо ийм байдлаар зээл олгосон бол тухайн одоо зээлд олгосон хүүгийн татаасыг банкар болон зээлдэгчээр төлүүлэх зохицуултуудыг бол хийж өгч байгаа. Тэгэхээр олгож байгаа арга хэлбэр болоод хяналт тавьж байгаа хэлбэрийн хувьд бол өмнөх одоо тусгай сангаар дамжих ч юм уу бусад одоо хэлбрээр энэ бодлогын зээл явуудгаас арай өөр хэлбэртэй явж байгаа гэсэн. За алгалаа. За дараагийн асуултыг ангар эдийн засгчаас асууя. Нийт одоо жижиг дунд үйлдвэрлэгчдийн аж ахуй нэгж иргэд нийлээд нийт зээлийн үлдэгдэл бол одоо арилжааны банкуудад 4.5 их найд байгаа юм байна л да. Тэгэхээр үүний 50%-ийг нь одоо ингээд олох юм байна. 50%-тай тэнцэх хэмжээний хөрөнгө оруулалт. Тэгэхээр үүнийг одоо магадгүй энэ зээлийг авсан аж ахуй нэгжүүдийн нийт түүхэд орцсон импортоор орж ирдэг. Тэр энэ мөнгө буцаад гадагшаа гарах урсах магадaltaй. Тэр ер нь энэ зээл ингээд олоход эхлэхэд манай эдийн засгт ер нь ямар процесс явагдах юм? Энэ дээр ер нь юу юун дээр анхаарах хэрэгтэй юм бэ?
За яг эхлээд энэ нийт хөтөлбөрийнх нь бүтцийнх нь хувьд би нэг жоохон хэдэн зүйл хэлье гэж бодлоо. Уг нь бол төр гэдэг чинь зөвхөн бодлого гаргаж явах ёстой институц. Зөвхөн бодлого гаргаад одоо орчин нөхцөлийг нь бүрдүүлэх ёстой тийм ээ. Харамсалтай нь Монголын төр маань ингээд яг ажхуй ажилуур дээр ороод байгаа юм л та. Сая бол хэлж гээд энэ зээлд төр оролцохгүй гэж. Энэ бол шал хутлаа тайлбар. Төр 100% оролцож байгаа. Хэдийгээр зээлийг нь тий зээлийг нь ажхуй арилжааны банк өгж байгаа боловч зөригээр дараа хутлаа намайг залруулаарай. Зээлийн батлан даалтын сан баталгаа гаргасны үндсэн дээр зээл болгоно. Зээлийн батлан даалтын сан гэдэг чинь өөрөө 100% төрийн институц. Тэр энэ дээр маш том гажуудл үүсэх эрсдэл байгаад байгаа байхгүй юу? Нэг улс төрчдийн компаниудыг хурдан гаргацдаг. Жирийн аж ахуй нэгжүүд дээр баталгаа гаргадаг уу, тийм ээ? Нэг барьцаа шаарддаг гэдэг юм уу? Тэгэхээр энэ дээр нэгдүгээр тэгэхээр би яагаад энийг хэлэх гэдэг тэгэхээр уг нь бол ийм батлан даалт гаргаж гэдэг юм уу, зээл олгоно, баталгаа гаргана, энэ рүү төр уг нь оролцох эсвэл яг зах зээлийнх нь зөв зохистой бүтцийг бий болгоод бодлохоор хуулиар зохицуулаад явах хэрэгтэй. Харамсалтай нь энэ 10 их найдын нэг төгөрг болгон дээр төр оролцох гэдэг байгаа байхгүй юу? Баталгаа гаргана гэдгээрээ. Тэр баталгааны одоо схем нь маш том авилгын сүлжээ болох эрсдэлтэй надад харагдаж байгаа. Нэгэнт л одоо тэр төрийн томилсон албан тушаалтны гарын үсгээр гарын үсгийг авч арилжааны банкнд очихны үндсэн дээр л тэр аж ахуй нэг зээл авах учраас хамгийн ихний одоо урсгалын ихэнхдэр төр өөрөө суучж байгаа байхгүй юу? Гэхдээ бид нар хэлж байгаа тайлбар нь арилжааны банк зээл олгоно, төр оролцохгүй гэж байгаа. Энэ бол одоо тэр олон нийтийн аж ахуй нэгжүүдийг төрөлдүүлсэн тайлбар гэж харж байгаа. Тэгэхээр нэгдүгээр тэр зээлийн батлан даалтын сан гэдэг бүтцээр нь маш том авилга хэл авах бол нөгөө өмнө одоо энэ хэлэлцүүлгийн нэр чинь жидүүгийн түүхийг давтах уу гэж хэлдэм. Давтах маш том эрсдэл байгаа байхгүй юу? Зөвхөн улс төрчдийн компаниуд нөгөө зээлийн батлан даалтын сангаараа баталгаа гаргуулад жирийн аж ахуй нэгжүүд хоосох зэрэг юм эрсдэл байгаа. Хоёрдугаарт нөгөө миний төрөний хэлдэг бодлогын хөрөө очиод байгаа юм л та. Энд чинь өөрөө хүүгийн маш тийм зүү зохисгүй буруу хүүний төвшингүүдийг эдийн засгийн төр өөрөө бий болгоод байгаа байхгүй юу? Гажуудлыг нь өөрөө бий болгоод байгаа. Одоо энэ дээр яг хүүгийн арбитраж гэж яриад байгаа юм л та. Нэгэнт хүн одоо 3% хүүтэй зээл авчлаа. Гэтэл арилжааны банк нь тэр мөнгийг буцаагаад 10% хүүтэйгээр авч шít. Эсвэл Монгол банк 6% хүүтэйгээр авч байна. Тийм ээ. Тэр энэ юу харалж ихэр төрөө маань өөрөө нэг тийм ойлгомжгүй бодлого явуулдаг аахгүй. Баруун гараараа 3% хүүтэй зээл өгчөөд зүүн гараараа 6% зээл аваад шít. Монголын төр өөрөө, тийм ээ. Тэгэхээр энэ дээр нөгөө хүүгийн арбитраж буюу нөгөө 3% хүүтэй зээл авсан аж ахуй нэгж маань тэр мөнгөө ямар ч эрсдэлгүйгээр арилжааны банкнд 6% хүүтэй, 10% хүүтэй банк ус руу, ламбард руу оруулах эрсдэл байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр уг нь энэ 10 их найдын хөтөлбөр хэрэгжүүлэх нь зөв. Хэрэгжүүлэхийн өмнө төв банк маань бодлогын хүүгээ тэглэх ёстой байсан. Ингээд арилжааны банкнуудын хадгаламжийн хүүг 3-аас доош оруулж ийж энэ хөтөлбөр чинь зөв хэрэгжих ёстой байхгүй нөгөө тэр мөнгө чи яг аж ахуй нэгжүүд рүү явах гэдэг нь шүү дээ. Одоо бизнесийнх нь үйл ажиллагаа гэсэн үг. За дээр нь би энэ хөтөлбөрийн бас нэг юуг нь ойлгохгүй байгаа нь одоо үйл ажиллагаагаа заавуучгүй томсох нь тийм ээ. Үргэлжлүүлнэ гэж яриад байгаа. Одоо энэ ковид үед ямар ч тийм боломж байхгүй аж ахуй нэгжүүдэд харилцагч байхгүй учраас уг нь энэ 10 их найдыг зүгээр рефинанс буюу дахин санхүүжилтийн зорилтоор л ашиглавал аж ахуй нэгжүүд маш хэрэгтэй байсан. 500 саяыг аваад хуучин санхүүжилт шүү дээ. Биш ээ биш. Нөгөө аж ахуй нэгжийнхаа хувьд яг нөгөө нөгөө тийм нийт 2 их найдын зээлийн 30% нь рефинанс, 70% шинэ зээл. Биш ээ биш. Тэгэхээр яг нөгөө тэр мөнгө чинь аж ахуй нэгжүүдээр очиж хагаад аж ахуй нэгжийнхаа рефинанс болох хэрэгтэй байхгүй юу? Аж ахуй нэгжүүд маань тэр мөнгийг бизнестэй зарцуулах шин төсөл хэрэгжүүлэх биш хуучин зээлээ төлөх тийм ээ хуучин 18% хүүтэй авсан 20% хүүтэй авсан зээлээ л гурвлуу оруулах энийг нэг төр дэмжих хэрэгтэй байсан боловч харамсалтай нь энэ хөтөлбөр дээр тэгж болохгүй юм байлээ шин зээлээр хуучин зээлээ төлж болохгүй заавалчгүй одоо бизнесээ явуулна энэ бол маш том одоо эдийн засгаар аж ахуй нэгжүүдээр хүндрэл болно гэж харж байгаа. За ойлголоо. За зээлийн батлан даалтын сан яаж хэрэгжих вэ гэдэг нь том асуудал гарч ирж байгаа юм байна шүү дээ. Энийн хэрэгжилтэн дээр хаана хаан харж байгаа юм бэ? Хуулаа өөрчлөх юм уу? Эсвэл одоогийн хуулаараа явах уу? Эндэр товч хариулт авчи. Ер нь зээлийн батлан даалтын сангийн тухай хууль 2012 онд батлагдсан. Тэгэхээр энэ сан бол өөрөө ашгийн төлөө бус хууль гэдэгэд. Тэгэхээр энэ санг одоо зөвхөн засгийн газар хөрөнгө оруулсан засгийн газрын компани мэтээр ойлгож тайлбарлах нь бол өрөөсгөл байгаа л да. Тэгэхээр анхын санг үүсгэн байгуулахад бол худалдаа ажилтны танхим, Монголын ажил олгогч эзэндийн холбоо, за банкны холбоо, за ингээд жижиг дунд үйлдвэрийн асуудал эрхэлсэн одоо бол хүнс хөдөө аж ахуй хөнгөө үйлдвэрийн яам. За ингээд сангийн яам гэсэн төлөөлөлтөд удирдах зөвлөлд нь ажилтдаг. Тэгэхээр ер нь бүхэн тавих хүмүүс мэдж байгаа сангийн юм бол эрх барих дээд байгуулах нь өөрө удирдах зөвлөл байдаг. Тэгэхээр энэ удирдах зөвлөл дээр бүх шийдвэрээ гаргаад ингээд явдаг байгаа. Тэгэхээр Yern bol san ankh üüsgen baiguulagch bolohod bol ankhlan khörön gargulsan itgeed nu bol medej zasgiin gazart khörön gargulsan baidag.
Дээр нь бол энэ сангийн үйл ажиллагааг бэхжүүлэх хүрээнд Азийн хөгжлийн банкны хөнгөлтөө зээлийн хөрөнгөөр энэ сан дээр тодорхой одоо үйл ажиллагаа хэрэгжиж байгаа. Анхлаа хөрөнгө оруулалтыг гаргасан газар нь давуу эрхтэй гэсэн үг үү? Тэгэхээр ер нь бол анхлаа хөрөнгө гаргасан этгээд давуу эрхтэй гэж ойлгох бол хүндрэлтэй та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр ер нь бол энэ сангийн үйл ажиллагааг одоо өргөжүүлэх хүрээнд өөрийн хөрөнгөд нь хөрөнгө оруулаач гэдэг санал хүсэлтийг бол энэ бусад төрийн бус байгууллагууд руугаа бол тавьж ажилтдаг. Тэгэхээр өнөөдөр бол энэ маань төрийн бус байгууллагууд маань өөрөө бас санхүүгийн хөвд ч гэсэн том хэмжээний одоо санхүүгийн их үүсвэр өгөөд энэ санг бас бэхжүүлээд явах чадах бол бас байхгүй. Тэгэхээр одоо зээлийн батлан даалтын санг яаж хэрэгжих вэ гэдэг дээр маш том асуудал бол үүсгэл юм байна тийм ээ. А ер нь энд зээлийн батлан даалтын сан бол өөрөө хуультай. Тэгэхээр энэ бол жижиг дунд үйлдвэр үйлчлэгийн эрхлэгчдийн тухай хууль дээр бол жижиг дунд үйлдвэр үйлчлэгийн эрхлэгчийг тодорхойлж өгсөн. Тэгэхээр энэ хуулийн тодорхойлолтод нийцсэн аж ахуйн нэгжийн хэрвээ тухайн аж ахуйн нэгж барьцаа хөрөнгөнд дутагдалтай нь батлагдаж байвал 60 хүртэл одоо авсан зээлийнх нь 60 хүртэл батлан даалт гаргадаг ийм тогтолцоо. А тэгэхээр энэ аж ахуйн нэгжийн дэмжих зээлийн бүх зээлд одоо энэ батлан даалт гаргана гэдэг бол ийм ойлголт байхгүй. А дээр нь зөвхөн батлан даалт гаргаж яаж энэ зээл явна гэсэн ойлголт байхгүй. А барьцаа хөрөнгөө хангалттай хэмжээний барьцаа хөрөнгөтэй а тэгээ барьцаа хөрөнгөө тавиад явж байгаа аж ахуйн нэгжүүдийн хувьд бол батлан даалт хуулиараа бол гаргах ийм нөхцөл үүсэхгүй гэсэн. За ойлголоо. Бацарг эдийн засгчаас асууя. Ер нь яг одоогийн зээлийн батлан даалтын сангийн одоо хуулийн хэрэгжилтээр явах юм бол хамгийн одоо сүүлд нь арилжааны банкуд ч муу зээлийнхээ тэр зээлийн батлан даалтын сангаас гаргуулах нь вэ штэ. А 2 их найдын хөтөлбөр дотроо зүгээр эрэлтээр нь авах худалдаа авах чадвар өхий хэрэгцээ чи эрэлт штэ. Тэнгүүт манад бүртгэлтэй нэг 83 мянга жижиг дунд үйлдвэрлэл байгаа юм. За тэгээ иргэн аж ахуйн нэгжээр нь ялгчвал 42 мянга гээд багасчихж байгаа юм. За тэр 42 мянгаас 40% зээлтэй банкнд угаасаа зээлтэй эсвэл хөнгөлттэй зээлтэйгээ ботор 22 мянга болоо багасчихж байгаа юм. А 22 мянгаас банк чи нөгөө бизнесийн насжилтаараа одоо хараад байна шүү дээ. Нэгээс дээш жилийн, хоёроос дээш жилийн насжилтаа ч юм уу тийм аж ахуйн нэгжийг хамруулах гэдэг шүү дээ. Тэгэхээр нэгээс нэг доторх жилийн насжилтаа 40% хасаж гарч байгаа. Яг ингээд зах зээл дээр банкны шаардлага хангах үед сар аж ахуйн нэгж нь 100,000 л аж ахуйн нэгж үлдчихэж байгаа байхгүй юу. Тэр 100,000 аж ахуйн нэгжийг дунджаар 100 сая төгрөгийн зээл авлаа гэж бодоход нэг их найдын хөтөлбөр ер нь бол хэмжээний байгаа юм. Тэгэхээр өөрөөр хэлбэл 2 их найдын хөтөлбөр гэдэг бол нэгдүгээр тайгуу одоо өндөр тоо шүү дээ. Зах зээлийн эрэлтээс хэрвээ 2 их найдаа заавал хэрэгжүүлнэ гэдээ дайрчих юм бол үлдсэн нэг их найд дээр нь чанаргүй одоо аж ахуйн нэгжүүд орж ирээд улмаар одоо системийн хувьд банкны чанаргүй зээл нэмэгдэх юм эрсдлүүд үүсчих. За таны тэр зээлийн эрсдлийн сан дээр яг уу одоо явж байгаа журмаараа ер нь бол банк тэр мууцсан зээлээ тэндээс батал эргээд гаргуулна гэдэг хэцүү. Процессийн хувьд нэлээ нарийн нарийн процессуд байгаа ч гэсэн ер нь бол гаргуулж исэн тохиолдолд их цөөн. А яг тэр нөхцөл байдлаар явах юм бол бас батлан даалтын сан дээр бол яг мууцсан зээлийг бол төлөөлөхэд хэцүү байгаа. Тийм. Тэгээд хамгийн гол нь иргэдийн хувьд юу чухал байгаа гэхээр энэ тулгарч байгаа банкны шаардлага хангахгүй зүйл нь барьцаа бизнесийн эрсдэл муу зээл үүснэ үү гэдэг хоёр асуудал, гурван асуудал баг нийт банкны шаардлагын 50% нь бүрдүүлж байгаа. Тэгэхээр чи барьцаа дотроо барьцаа нэгдүгээр чухал болж байгаа. Барьцаа дээр зээлийн батлан даалтын сан баталгаа гаргаж байгаагаараа л нэг даваа талтай гэж харж байгаа. Бусдаараа бол яг хөө тэр эргэж төлүүлэх процессын хувьд бол нэлээд хүндрэлтэй болов. Ажлын байр хадгалах гэдэг үг нь яг ямар утгатай юм гэдгийг би л сайн ойлгохгүй байна. Яг энэ маань ажлын байр дэмжих зээл гэдэг нэртэй. Жишээ нэг ажлын байрыг хадгалах зардлыг хэд гэж тооцож байгаа. Энэ банкуд чинь барьцаагүй нэг төрлийн зээл өгч чадахгүй. Тэгэд ингээд мэдээж нэгдсэн дүнгээр бол банк бол бүр ашиг болохгүй. Тийм учраас энэ хөтөлбөрийг би бүр амар амжилттай болно гэж одоо тийм итгэл үншил байхгүй байгаа. Ковидын үед амд үлдэх үү эсвэл одоо эрсдэлт орох уу гэдгийг арилжааны банкуудын зээлийн эдийн засаг шийдэх гээд байна л та. Тэгэхээр энэ зээлээ төлж чадахгүй хүн зээл олгохгүй байх нь өөрөө бас банкны мань үүргэлтэй. Эдийн засаг нь морь байлаа гэхэд ус төрн тэр одоо мориных нь тэрэг болж штэ. Тэгэхээр тэрэг нь мориных урд яваа гүгээд гэж болохгүй байхгүй. Зоригтой дараа тэрнээс ичэн зовх зүйл ерөөсөө байхгүй. Шууд үннээ хэл. Ийм хүнд үед таны бизнес бол зээл авах авмаар л байгаа байх. А гэхдээ авах юм бол энэ жидүүгийн түүх шиг үргэлжид ингээд цоллогдох нэ. Энэ дээр таны байр суурь.
төсвийн зардлыг харах юм бол нэг шаардлагатай бус маш их хөрөнгө оруулалтыг төсөөлсөн байгаа. Тэгэхээр ерөөсөө төсөв дээр тодтгол хийх маягаар төсвийн зардлыг танах байдлаар энэ санхүүжилтийг гаргах боломж байсан уу? Та нар тодтгол хийхийг шаардах эрхтэй юу? Өмнөх төсөв батлагдчихад яг хэлэлцүүлгээр орж ирсэн юм шүү дээ. Тэг чинь 4.8 төсөв болоо төсвийн тодтголын үеэр шин төсвийн тодтгол чинь 4.8 их 80-ийн алдагдалтай. Төсөв чинь бас 3 их 80 хувийн алдагдалтай. Тэгээд тэр төсвийн онцлог ерөөсөө л ковид дүрглжилж байгаа, ковидын эрсдэл ийм өндөр байгаа байхад яг л өмнөх нь барилгын засгийн газар, барилгын яамдууд, барилгын сайдууд хөрөнгө оруулалт гэж тавьдаг. Тэр нь дандаа байшин барилга барьдаг. Тийм хөнгөн ажлын байр бий болгосон, тэрийг дэмжсэн, орлогыг дэмжсэн ямарваа тэнд бодлого байхгүй. Би түрүүний үгэндээр бас өмнө бидний бодлого буруу байсан юм аа гэж хэлэх гээд л шүү дээ. Тэгэхээр тэр саяны тэр олон их найдын алдагдлын чинь үр дагавар л одоо яг эдийн засгаар ингэж илэрч гарч ирээд байна л дээ. Тэр асар өндөр алдагдлалтад төсөв баталдаг. Алдагдал гэдэг чинь дотоод болоо гадаадаас хөрөнгөний хөвсрийг төр өөрөө татаад авчих нь шүү дээ. Тэнгүүт нөгөө талд нь Монгол банк бодлогын хүн өндөр. Тэгэхээр дунд нь бизнесүүд нь хатан гаршаад энэ ковидос ч өмнө тийм болсон байхгүй. Ерөөсөө ковидос өмнө. Тэгэхээр саяны тэр 4-5 их найд ер нь сүүлийн 4 жил чинь баг 10 их найдын алдагдалтад төсөв баталсан байхгүй. 4 жилийн дүнгээр. Тэгэхээр эн чинь өөрөө дотооддоо бид нар бодлого зөв явсан бол энэ төвшөнд хүрхээргүй ийм эрсдэлтэй зүйл рүү орохооргүй байсан гэж би боддог юм. Нөгөө талаас нөгөө жидүүтэй холбоотой хэдийгээр 10 их найд бүгдээрээ жидүү биш ч гэсэн манай сэдв байна 10 их найд бол жидүү болчиход шүү дээ. Бараг 5 их найд нь яг 50% нь зээл хэлбэр гарах гэдэг юм л даа. Репо санхүүжилт. Одоо энэ дээр ч гэсэн дахиад надад нэг тийм одоо шүүмжилт өнцөх байдаг нь өмнөх жидүүгийн бодлогууд чинь төр бодлогоо хэрэгжүүлэн гингүүтээ банк биш яам өөрөө зээл өгөөд эхэлчихсэн алдаа болсон. Ингээд ийм шулуунаар ярих юм бол одоо бүр зүүн тал. Одоо тэгсэн чинь бүр баруун талдан гарангуутаа ерөөсөө тэр Монгол банк өгн тэрийн буюу тэр энэ эдийн засгийг эрүүлжүүлэх, эдийн засаг тэр бүтэмжийг нэмэх, технологижуулах, төрөлжилтийг нэмэх ямарваа нэгэн төрөөс тавьж байгаа бодлогын шалгуур байхгүйгээр үгүй тэгэл дураараа л үг. Өмнө нь жидүүд холбогдоод төр өөрөө гээд баах навлах гээд ахуйн асуудал болчоод тэгэнгүүтээ одоо шууд тест нөгөө талд нь. Харин миний бодлоор бол тодорхой хэмжээний бодлогын шийдлүүдтэй энийн дээр энийгэ арилжааны банкараа олгуулад буюу бодлого гаргаж яах гээд төрийн дарга нар бүгдийг нь өгнө гэхээр одоо тэрийгэ жидүүгийн асуудал гарчлаа шүү дээ. Тэгэнгүүтээ тэрнээсээ ягаад шал эсрэг талд гарцсан. Хоёрдугаар өнцг нь энэ жидүүгийн зээлийн чинь гол аль нэг ажилчны зорилго гэж байх ёстой шүү дээ. Зорилго нь ажлын байрыг хадгалах гэж хэлж ин лээ. Тэгэхээр нэг ажлын байрыг хадгалах зардлаа өөрөө хід гэж тооцож байгаа. Тэр одоо ингээд энэ олгож байгаа банкныхан ч ойлгохгүй байна. Сангийн яам тэрийг шинэ нэг ажлын байрыг хадгалах зардлыг хід гэж тооцож байгаа. Би бас эндээс асуух гэдэг нь зээл олгохдоо нэг ажилтанд 20 оны 12 сарын 31-нд нэг ажилтантай байсан компани тэр ажлын байрыг хадгалах гэж зээл өгөх гээд байгаа юм уу? Тэгвэл нэгд нэг өөр, 10д нэг өөр, 20д нэг өөр, 50 ажилтантай компани болоод нэг өөр байх нэ дээ. Энэ өөрөө зээлийн шалгуурт орох юм уу? Тэгэхээр тэр ажлын байр хадгалах гэдэг үг нь яг ямар утгатай юм гэдгийг би л сайн ойлгохгүй байна. Тийм шууд та хариулчихв. Жишээ нь нэг хоёр одоо ажилтантай аж ахуйн нэгжийн хэмжээний зээл авах шаардлагатай тийм. 200 ажилтантай аж ахуйн нэгжийн энэ шалгуур өөр үү? Тэгэхээр яг энэ маань ажлын байр дэмжих зээл гэдэг нэртэй энэ маань өөрөө сая бүхэн та бүхэн хэлсэн. Энэ дээр бол бид нэр яг тухайн аж ахуйн нэгжийн ажлын байрныхын тоог хэмжээтэй уялдуулаад зээлийг олгох ийм одоо тооцоог хийж тавиагүй. Тэгэхээр нэг аж ахуйн нэгж 500 сая хүртэл төгрөгийн зээл олгоно гэж байгаа. Тэгэхээр мэдээж та бүхэн мэдж байгаа тухайн аж ахуйн нэгжийн зээлчих чадвар, тэрийгэ буцаага төлөх чадвар гэдэг маань тухайн аж ахуйн нэгжид ажиллаж байгаа ажлагсад тухайн аж ахуйн нэгжийн тухайн жилийн орлого гэдэг бүх зүйлээ шалтгаалсан шүү дээ. Тэгэхээр энэ маань өөрөө бизнесийн хэвийн үйл ажиллагаагаа авач яваад зээлээ төлөх чадвартай гэдэг энэ нотлохоо энэ үндсэл дээр л явах хэвээр. Тэгэхээр ажлын байр дээр хамаагүй юм шүү дээ. Та хоёр хүнтэй ажилладаг танд бол одоо бид нэг жилийн цалин ч юм уу те 24 сая төгрөгийн зээл өгнө гэдэг. Энэ маань өөрөө тухайн бизнесийн онцлог аж ахуй тухайн аж ахуй нэг ямар салбарт үйл ажиллагаа явуулж байгаа самбараад өөр байгаа л да. Тэгэхээр бол өөрөөр хэлбэл тухайн аж ахуй нэгжийн зээлээ төлөх чадвар санхүүгийн мөнгөн урсгал гэдэг энэ тооцоон дээр үндэслээд банк болгоно гэсэн үг.
За дээр нь бол 10 их наяд гэдгийг ер нь ямар улс суртаар гаргасан юм бэ? Одоо магадгүй энэс 2 их наядыг нь аж ахуй нэгжүүдэд өгнө гэдгийг ер нь ямар тооцоол дэр гаргасан юм? За дээр нь энэ бодлогын шалгуур гэж сая гишүүн маань асуулаа л да. Тэгэхээр өмнө би та бүхэнд хэлсэн тухайн одоо аж ахуй нэгж маань татвар нийгмийн даатгалын шимтгэлээ тайлагнах. За дээр нь бол татвар нийгмийн даатгалын шимтгэлээ төлөх. Муу зээл үүсгэхгүй байх тийм үү? Цаашаа бизнесийн үйл ажиллагааг хэвэн явах гэдэг. Энэ маань өөрөө бодлогын шалгуур мөн л дөө. Тэгэхээр энийг бол бид нэр одоо өөрөөр хэлбэл эдийн засгт төсөвт одоо гээ өмнө хүлээсэн үүргээ хэрэгжүүлээд явж байгаа аж ахуй нэгжүүдийн бизнесээ цаашаа хэвэн үргэлжлүүлэхэд нэм зээл явж гин гэдэг нь бодлогын шалгуур мөн. А түүнээс үүс бид нэр өнөөдөр одоо төрийн байгууллага ч юм уу аль нэг албан чулуунаас энэ бизнес ашигтай энэ бизнес өгөө гэдэг ч юм уу тийм. Ийм байдлаар хандах гэдэг бол өөрөө тухайн бизнесийг тэр хүн зөв үнэлж чадахгүй үгүй юу гэдэг асуудал үүснэ. Тэгэхээр энийг хэн хамгийн сайн үнэлэх вэ гэхээр тухайн одоо зээлдэгчтэй харилцаж байгаа байгууллага, түүний үүх түүхийг мэдэх банк л өөрөө үнэлэх ийм боломжтой бол доо. Тэгэхээр зүгээр энэ хөтөлбөрийн үед би бас нэг зөврийг зориуд хилдэхэд бол өмнө нь бол янз бүрийн одоо энэ аж ахуй нэгжүүдийг дэмжих чиглэлийн одоо ийм том хэмжээний санхүүжилтүүд явж ирсэн. Тэгэхээр жишээлбэл үн тогтворжуулах хөтөлбөрч гэдэг юм уу, сайн одоо хөтөлбөрүүч гэдэг юм уу. Тэгэхээр энэ маань өөрөө цэвэр одоо төсвийн нуруунд дээр нь бол яамд одоо төрийн захиргааны байгууллагуудын оролцоо бол нэлээд өндөр явж ирсэн. Тэгэхээр энэ оролцоог бол хязгаарласан. Тэгэхээр одоо ер нь бол дундын одоо бодлогын хөвд одоо шалгуурын хөвд энэ дундын хөвлбраа гэж хэлэхэд бол болно гэж үзэж байгаа. Аха, өмнөх хөтөлбөрүүдтэй харьцуулж ийж энэ тоог гаргасаа гэсэн үг үү? А тэгэхээр 2 их найд гэдэг бол та бүхэн мэдчихэж байгаа сая ангар эдийн засгч гэсэн ярианы ихэнд хэллээ. Энэ мөнгөний бодлого явах юм бэ? Мөнгө хэвлэх юм уу, хэвлэхгүй юм уу гэдэг яриа. Тэгэхээр би бас энэ дээр нэг залруулахад сангийн сайдын хувьд бол тэр мөнгө хэвлэх гэдгийг бол хэвлэнэ гэж хэлээг байх. Ер нь бол мөнгө хэвлэх гэдэг бол аж төв банкны одоо өөрийн үйл ажиллагаа шүү дээ. Мөнгө эргэлтэнд оруулах. А дээр нь бол энэ бол зохистой байна уу? Хэр хэмжээнд вэ гэдэг асуудал байгаа. Мөнгөний нийлүүлэлт мөнгө хэвлэх гэдэг бол хоёр өөр ойлголт. Тэгэхээр мэдээж энэ батлагдж байгаа хөтөлбөр шийдвэрүүд маань бүгд мөнгөний бодлогын зорилттой баригдана. Тэгэхээр энэ хүрээндээ бол мөнгөний бодлогын зорилттойгоо нийцүүлэх. Тэгэхэд одоо мөнгөний нийлүүлэлт зохистой хэмжээнд байхад ер нь ямар хэмжээний зээл санхүүжилт гарах шаардлага байна гэдэг. Энэ судалгаа тооцоонд үндэслээ төв банктайгаа зөвлөлдчихэж хийсэн юм байна. За ойлголоо. А түрүүн танаас асуултынхаа хариултыг товчхон авчи. Төсөв тодтогдох шаардлагатай юу? Ер нь төсвийн зардлыг дахин хуваарлах байдлаар санхүүжилт гаргах боломжтой байсан юм шүү. Гэхдээ төгөл байх хэрэгтэй. Төсвийн хөрөнгө би түрүүн хэллээ шүү дээ. Манай төсөв гэдэг чинь ийм эдийн засаг ковид дундаа орчихсон дахиад хөндрөх магадлал өндөр байхад ерөөсөө л өмнө нь явж ирсэн бодлого тэр чигээрээ буюу барилгын засгийн газар гоё бүтээн байгуулалт гэдэг үгийн дор ярддаг. Бүтээн байгуулалт хийхлээр сайхан гэдэг асуудлаар тархиугаад энэ заавал ерөөсөө бидний 30 жилийн түүх бас энэтийн холбоотой байна. Тэгэхээр тэр бүтээн байгуулалт гэдэг тэр гоё сайхан ингээд халахчилж хэлдэг энэ бодлогоосоо бид нар жаахан татгалзаж яг тэр бизнесүүдийг дэмжсэн, үүс нүүр нь хийдэгсэн, орлогыг үүс нүүр бий болгосон, ажлын байр нь бий болсон. Энэ арай илүү хашилтанд хэлэх юм бол тийм нэг хард бетон арматур биш хөнгөн зүйл рүү тэмүүлсэн бодлогын өөрчлөлт, асар том өөрчлөлт. Эхдээ дахиад дээрэс нь төсөв дотор тэр маш их хэмжээний мөнгө төсвөөс сургаж гаргаж ирэх боломж байсан. Төсвөө тодтохыг шаардаад тэгээд үр дүнд хүрч чадахгүй байна. Төсөв одоо дахиад чуулгаа эхлэхээр бас энэ тухай ярих байх та. За, ангар эдийн засгчаас асууя. Төрөн Батцориг эдийн засагч хэлсэн ерөнхийдөө ингээд зээлийн шаардлага хангаж байгаа 10,000 аж ахуй нэгж байна. Энэ 10,000 аж ахуй нэгжид бол нэг их наядын зээл хангалттай. Гэтэл цаана дахиад нэг их наядын хөрөнгө оруулалт илүү гараад одоо ингээд илүү гарах нь шүү дээ ингээд зөвхөн хэлбэрээр. За, мөн барилгын салбарт ипотекийн зээл хэлбэрээр 3 их наядыг төсөөлсөн байгаа. Тэгэхээр энэ юм илүүдл. Тэгэхээр магадгүй энэ барилгын салбарт орж ирж байгаа 3 их наяд бол барилгын салбарын үнийг хөөрөгдөх магадлал асар өндрөө гэж салбарынхан үзэж байсан. Тэр ийм илүүдл хөрөнгө оруулалтууд ер нь эдийн засагт ямар процессыг бий болгох юм бэ? Ямар сөрөг үр дагаврыг бий болгох вэ? Гэхдээ Монголын эдийн засагт мөнгө илүүдсэн юм ерөөсөй байхгүй шүү дээ. Бүр дутаад байгаа байхгүй юу? Аж ахуй нэгж учраас зээл олдохгүй байна. Иргэд чинь зээл олдохгүй байна. Олдож байгаа зээл нь өндөр хүүтэй тийм ээ. Аа, Монгол банк нэг 2 жилийн өмнө нэг тэр хэрэглээний зээлэн дээр хязгаар тавиад эхлэхээр иргэд нөгөө банкнаас зээл авч чадахгүй болонготол банк ус руу очив. Ингээ банк усын зээл чинь бараг сүүлийн 2 жил 2 дахин өссөн тийм ээ. Ламбардны зээл авцсан.
Банк үсийн зээлчин жилээр нэрэх юм бол 40-60% хүүтэй. Ламбардын зээл 200-300% хүүтэй. Иргэд чин сонголт байхгүй учраас 200-300% хүүтэй зээл аваад байна шүү дээ. Гэтэл манай төрийнхэн тийм нэг ард иргэдийнхээ амьдралыг ойлгохгүй ингээд нэг аж ахуй нэгжүүд нэг сайхан яваад байгаа юм шиг асуудалгүй юм шиг. Нөгөө Монгол банкны гаргаж өгдөг зээлийн дундаж хүү 16% гэдэг нэг тийм хиймэл тоонд итгэхэд ингээд яваад байгаа байхгүй юу? Өнөөдөр бол Монголд мөнгө илүүдэх ямар ч асуудал байхгүй. Бүр хомсдолтой байгаа. Банкны шалгуурыг бууруулах хэрэгтэй гэсэн үг үү? Банкны яг зөв. Банкны одоо шалгуурыг бууруулах хэрэгтэй байхгүй юу? А тэгэхээр энэ одоо өнөөдөр банкуд өөртөө шалгуураа бууруулахгүй. Ямар үед бууруулах вэ гэхээр төв банк бодлогын хүүгээ буулгасан цагт л болох байхгүй юу? Нөгөө тэр 8-8 төгрөгөө хадгалах газаргүй болоод зээлийн хойноосоо аж ахуй нэгжүүдийн хойноос хөөцөлдөх хэрэгтэй. Уг нь энэ боломжийг нь бүрдүүлэх боломж нь төр байгаа байхгүй юу? Бусад улс оронд одоо би нэг жишээ хэлье. Монголоос бусад бүх улс оронд банкуд нь аж ахуй нэгжүүдийн хойноос явдаг. Манай банк танай компани чинь зээл өгье. Зээлийн чинь хугацааг чинь сунгаад өгье. Хүүгийн чинь буулгаад өгье. Барьцаагүй зээл олгоё гэд. Одоо улс орнуудад барьцаатай зээл өгдөг арилжааны банкуд бараг байхгүй болсон шүү дээ. Барьцаагүй зээлэр бүгдээр явцсан. А би бас ингээ солонгосуудтай ойр ажилдаг. Ингээ очоо байж хахад утсанд нь цаг тутамд мессеж ирдэг. Ингээ нөгөө хэд ч оо тэр банкнаас зээл аваач гэсэн мессеж ирж байгаа гэд. Бүр тийм болсон байт юм бэл. Тэгэхээр энэ боломжийг бүрдүүлэх нөхцөл нь Монголын төрд байна. Тэрний юу гэхээр эрдөөл төв банк маань энэ аж ахуй нэг одоо банкудаасаа өндөр хүүгээр мөнгө татхаа болчихоочод их юм бол хүссэн үсээгүү тэр банкуд чинь аж ахуй нэгжүүдийн хойноос гүгээд эхэлнэ. Энэ 10 их найдын хөтөлбөртөө хөтөлбөргүй өөртөө одоо хүүгээ буулгая тийм ээ. Хугацааг чинь уртцгаад өгье, рефинанс хийж өгье. За дээр нөгөө одоо аж ахуй нэгжүүдийн хамгийн гол асуудал болсон чи барьцаа байхгүй да. Энэ 10 их найдын хөтөлбөр амжилттай хэрэгжихгүй. Энэ дээр нэх тийм өндөр хүлээл тавиад хэрэггүй. Ягаад тэгэхээр энэ зээл болгон чи очоод явсаар барьцаан дээр очоод унана. Энэ банкуд чинь барьцаагүй нэг төрлийн зээл өгч чадахгүй. Тийм учраас энэ хөтөлбөрийг би бүр амар амжилттай болно гэж одоо тийм итгэлмшил байхгүй байгаа. Харин амжилттай болгох нөхцөл нь эрдөөл тэр төв банк маань бодлогын хүүгэл болох хэрэгтэй байхгүй. Энийг би нэг зохиогоод яриад байгаа зүйл ерөөсөө биш юм аа. Энэ бол бусад бүх улс орнуудын хувьд сүүлийн 2 жил болсон үйл явдал байхгүй. Бүх одоо улс орнуудын төв банкуд бодлогын хүүгээ тэглээд тэгэхээр нөгөө банкуд нь мөнгө одоо парклах биш эдийн засаг руугаа гаргаж эхэлж шít. Гарахын тулд яг нөгөө аж ахуй нэгжүүд нь банк руугаа явах биш, банкуд нь аж ахуй нэгжүүд рүү явах хэрэгтэй байхгүй юу? Өнөөдрийн Монголын гаргаад байгаа энэ 10 их найдын хөтөлбөрч юм ялгаахгүй төр нь бүх юм дээр нь оролцоод одоо энэ дээр чинь бол одоо маш тийм ухаалаг байдлаар суугчаад байна л дээ. Нөгөө батлан даалтыг бид нар гарганаа. Төрийн батлан даалтыг авсан компани л зээл авна, тийм ээ? Ийм ухаалаг байдлаар оролцоход байх тийм ээ. Ухаалаг маш тийм ухаалаг байдлаар оролцоод байгаа байхгүй юу? За. Төрийнхөө асуултын хариултыг товчхон авчи. Барилгын салбарт 3 их найдын хөрөнгө оруулалт ингээ хийгдэхээр барилгын үн өсөх эрсдэл бол маш өндөр байгаа гэсэн. Тэгэхээр эргээд тохирно л доо. Энэ дээр юу оо ямар бодлогоор энэ зохицуултыг хийх хэрэгтэй юм бэ? Үн өсөхгүй байх тал дээр. За би тэр барилгын санхүүжилт бол шууд мөнгө хэвлэн шүү дээ. Энэ дээр бол ямар ч тийм юу бол байхгүй. Мөнгө хэвлэхээс өөр арга байхгүй. Тэгэхээр энэ дээр бол мөнгө хэвлэн. Миний төрөний одоо ярилцлагынхаа эхэнд хэлдэг мөнгө хэвлэн гэдгээс одоо сангийн сайд маань нэг хэлчээ тэрнээс болох одоо ичээ тийм ээ зоох ерөөсөө зүйл байхгүй. Зоригтой дараа тэрнээс ичэн зоох зүйл ерөөсөө байхгүй. Шууд үннээ хэл. Барилгын санхүүжилт чинь 100% мөнгө хэвлэгдэнэ. Одоо төв банкийн газрын бондыг 0% худалдаж авах гэдэг юм явж байгаа юм билээ. Энэ чинь 100% мөнгө хэвлэгдэнэ. Тэгэхээр энэ анхны хэлдэг нөгөө 5-7 их найд нь хэвлэгдэнэ гэдэг нь үнэн байхгүй та. За тэр барилгын хувьд болохоор нэг яг хоо би ингээд ганц хоёр барилгын компаниудаа ярьж утсан л дээ. Маш хүнд асуудлыг үүсгэх юм билээ. За тэр өртөг зардал хээсээ илүү өнөөдөр бол монголч нэг газрын авилах гэдэг юм чи амар маш өндөр хэмжээнд өртсөн тийм ээ. Нэг га газар чинь баг өглөө сая доллар 2 сая доллар өртсөн. Тэгэхээр өнөөдөр дотоодын одоо барилгын компаниуд чинь байшин барих газара авахдаа нэг гаад нь 2 3 сая долларын авилах өгч газрын аймаа тийм ээ. Тэгжиж байшингаа барьж шít. Харин энэ нөгөө энэ хөтөлбөрийн хүрээнд барих гэдэг байрчин болохоор авилахын мөнгө байхгүй. Тэгэхээр хямдхан байна. Тэгэхээр нөгөө одоо яг ингээ зах зээлийнхаа зарчмаар их юм одоо нөгөө авилгаа төлөөд газраа авцсан аж ахуй нэгжүүдийг одоо маш хүнд байдалд оруулах юм байна. Тэгэхээр уг нь төр бол одоо тэр хямдхан байшин барих нь зүв байх. Ернийхээ хажуугаар тэр нөгөө газрын авилга тийм ээ газрын наймаа гэдэг юм ал одоо бууруулах хэрэгтэй юм байна. Өнөөдөр хүртэл тэр газрын наймаа газрын авилга гэдэг юм чи ам бөхт орсон тогтносоор байгаа даа шүү дээ тийм ээ. За ойлголоо. Бацрыг эдийн засгаас асууя. Одоо зээлийн гол шалгуур дээр ингээ зээлийн идэвхжил хэр явах вэ гэдэг ийм асуудал үүсэх гээд байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг та одоо банкнд байгаа хүний хувьд харахад магадгүй бас энэ 20 оны сүүлээс эхэлсэн репо санхүүжилтийн шалгуурыг ч юм уу харахад та нарын яг одоо зээлийн шалгуур яг ямар байвал зээл идэвхтэй гарахаар байгаа вэ? Тэгээ мөнгөний бодлогыг хөө үнэхээр бууруулах шаардлагатай юу? Нөхцөлөд л яг коронавитой холбоотой нэлээ.
коронавитой холбоотой бол эдийн засгт нэлээд борлуулалт, байгууллагын борлуулалт бол огцон буурчихсан. А тэр үднээсээ бол би хэлсэн шүү дээ. Зээлийн шалгуур хангахгүй аж ахуйн нэгжүүд үндсэн 3 гол зүйл ээ. Нэгнийх нь барьцаа. Хоёрт нь бизнесийн эрсдэл, гуравт нь муу зээлийн түүх. Энэ 3 баг нийт шалтгааных нь 50% болчих. Тэгэхээр сая рефо дээр бол үүсэж байгаа асуудал нь юу вэ гэхээр бас л яг энэ 3 асуулаас үүдэлтэй. Барьцаа хөрөнгөний шаардлага нэлээд өндөр тавигдчихж байгаа. А хоёр дахьт болохоор муу зээлтэй одоо түүхтэй байх юм бол бас хэцүү болчихж байгаа. Тэгээ татварын өргөө байх хэрэгтэй гэдэг бас шаардлагатай байгаа тийм. Тэгэхээр энэ асуудлуудыг хангана гэдэг бас нэг талаар хэцүү болчихж байгаа. А тэгэхээр ялангуяа ковидын юм хүнд үед тийм. А жидүүдээр ялангуяа одоо магадгүй энэ жором дээр үүсэх асуудал их юм бол бизнесийн тэр эрсдэл гэдэг одоо энэ чинь ингэж яг процессын хувьд бодох юм бол нэг зээлийн эдийн засгч одоо ингэж ширээн дээрээ суугаад нөгөө компанийн одоо цаас мас ин аваад мөнгө орсох санхүүгийн мөнгө орсолын тооцоол борлуулалтын орлого боломжтой эсхийн тооцоол ханш инфляцийн нөлөө худалдаа авах чадвар гээл тооцсон шүү дээ. А тэгэнгүүт тэр борлуулалтын орлого байна уу гэдэг гол асуудал واخхой. Борлуулалтын орлого нь байхгүй үед хичнээн одоо зээл олгоод нэмэргүй шүү дээ. Тэгэхээр зээлийн шалгуур бизнесийн эрсдэл дээр гарч ирж байгаа. А барьцаан дээр гарч ирж байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой бол банкуд одоо олго явуу. А бас тэр төв банкны хүү болох дээр бол яг Монголчууд бидний нэг макро эдийн засгийн бодлого гэдэг чинь өөрөө айгүй тийм сонгуулийн мөчлөгтэй яваад байгаа учраас энэ төв банкнд сангийн амд ингээд урт хугацаагаар бодлого төлөвлөө явах орон зай гэдэг зүйл нь ер хомс олчод байгаа юм. Ялангуяа Монгол банкны үед. А тийм орон зай байхгүй болохоор ингээд нэг гинт өсгөөд нэг гинт бууруулаа яваад байгаа. Тэгээд тэр 8 оны хямралаас хойш угаасаа улсууд макро зохистой бодлого гэдэг дараад эхэлсэн. Хүмүүс хитрхийн их зээл аваад байна. Яг л санхүүгийн мэдлэг боловсрол муу учраас бараг цалингийнхаа 100% тэнцвэр зээл аваад байна. Энд чинь эргээд өөрийг нь эдийн засгийн банка системээ эрсдэлт оруулд юма гэд энэ зохистой бодлогоо барьж байгаа. Тэн дээр бол яг зохистой бодлого дээр банк ус дээр ч гэсэн хязгаарлалт тавих байсан байж магадгүй магадгүй. Тэ тэгж харж байна. Зоригтбат оролцогчоос асуу. Ерөнхийдөө одоо ингээд аж ахуй нэгжүүдийн хувь заяаг те цаашид зээлээ аваад ковидын үед амд үлдэх үү эсвэл одоо эрсдэлт орох уу гэдгийг арилжааны банкуудын зээлийн эдийн засаг шийдэх гээд байна л та. Тэр магадгүй арилжааны банк өөртөө санхүүгийн байгууллага одоо бизнесийн байгууллага учраас энэ эрсдлээ тооцоод зээл олгохгүй байвал одоо энэ хөтөлбөр чинь үр дүн муутай байх нь шүү дээ. Тэр энэ хяналтыг ер нь яаж хин тавих юм бэ? Ямар байдлаар тавих вэ? За тэгэхээр мэдээж бизнес болгон эрсдэлтэй тий. Тэгэхээр та бүхэнд би сая хэлсэн олон улсын хамтлагч гэсэн ер нь зах зээлийн тодорхойгоо байдалтай байгаа учраас банкуд бол зээлээ гаргах нь олон улсын төвшөлт гэсэн ер нь бага байна л да. Тийм учраас одоо Финлянд, Филиппин ч гэдэг юм уу улс орнууд бол зээлийн батлан даалтын тогтолцоо одоо энэ зээлийн даатгалын энэ байгууллагуудаа ашиглаж үйл ажиллагааг нь өргөжүүлж тухай одоо зээлдэгчдэр ирэх эрсдлийг хуваалцах энэ зарчим руугаа явж байгаа. Тэгэхээр энэ удаагийн зээлдер бол тухайн зээлдэгч 90 хоногийн хугацаанд батлан даалттай зээл өгөх бол одоо батлан даасан хэмжээгаараа үүрэг гүйцэтгэх нэ гэдэг ийм зохицуултыг хийгээд явж байгаа. Одоо банк эрсдлээ үнэлээ зээл олохгүй бол яах вэ гэдэг чинь. Тэгэхээр тухайн бизнес өөрөө явахгүй зээлээ төлж чадахгүй бол зээл гэдэг нь ард нь хадгаламж үзүүлэгчдийн мөнгө л байгаа шүү дээ. Тэгэхээр банкны өөрийн хөрөнгө бол тухайн активийнхээ харьцаанд бол их бага хөвжиг эзэлж байгаа. Тэгэхээр энэ зээлээ төлж чадахгүй хүн зээл олгохгүй байх нь өөрөө бас банкны мань үүргэлтэй. Одоо энэ 2-80-ийн зээл, за репо санхүүжилтийн энэ үргэлжлэх 3-80-ийн хөтөлбөр том төслүүдэд санхүүжүүлэх гэдэг эдгээр ажлууд яг хизээрээс эхлэх юм бэ? Тийм. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа энэ хөтөлбөр мань өөрөө эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаас эргэх гэдэг 10 их найдын төлөвлөгөө гэдэг. Тэгэхээр энэ мань өөрөө ер нь бол ажлын төлөвлөгөө хэлбрээр гарч байгаа. Ямар нэг одоо засгийн газрын зорилттой хөтөлбөр ч юм уу тийм биш. Тэгэхээр энийг бол нэг 2-3 жилийн хугацаанд хэрэгжүүлнэ гэсэн ийм төлөвлөлттэй. Тэгэхээр энэ төлөвлөгөөний хүрээнд бол эрүүл мэндэ хамгаалах чиглэлийн үйл ажиллагаанууд бол хэрэгжээд эхэлсэн та бүхэн мэдж байгаа. Вакцинжуулалтын үйл ажиллагаа эхэлж байна. За иргэдэд татж авах гадаад орнуудаас татж авах үйл ажиллагаа маань эрчимжээд явж байгаа. За дээр нь бол одоо халдвар хамгааллын дэвлэмийн сахиулаад бизнесийн үйл ажиллагаа хэвийн үргэлжлүүлэх арга хэмжээнүүд авагдаад эхлээ явж байна. Аха. Төрөөн Бацарг эдийн засгийн хэлж байгаагаар 100,000 аж ахуй нэгжүүд зээлийн яг одоо арилжааны банкуудын шалгуурыг хангах хүц байна. Зээлийн шалгуурыг хангах хүц байна гэж юм. Тэгэхээр та нарын тоотой таарч байна уу? Энэ тоогоо тааруулж яаж энэ хөтөлбөрт үр дүндээ болно шүү дээ. Тэгэхээр
Яг банкн дээр бол би энэ зээлийн шаардлага хангаж байгааг яаж үнэлж байгааг бол мэдэхгүй юм. Тэгэхээр мэдээж бол тухайн банктай харилцажсэн өмнөх зээлийн түүхээ судлаад үзэхээр бол ийм тоо гарч иж магадгүй. За зөвхөн татварын мэдээлэлээр бол сая 26-ны өдөр тайлан дуусахаас өмнө авсан мэдээлэлээр бол одоо энэ татвар нийгмийн даатгалын шимтгэлийн төлөх үүргээ гүйцэтгэж байгаа аж ахуйн нэгж бол 40 орчим мянга байгаа гэсэн ийм тоо байгаа. Тэгэхээр энэ маань өөрө гаргаж байгаа зээлийн хэмжээтэйгээ харьцуулахад эрэлт бол маш өндөр байхаар ийм хүлээлт бол байна. Бид дундаас бол яг бизнесийн зээл авахд тулгардаг эрсдлийг та өөрөө гол оо мэдэрчсэн хүмүүс байх гэж бодож байна. Тэгэхээр яг энэ зээлийн процесс яг ямар байдлаар явагддгийг магадгүй та одоо улсын хурлын гишүүн болсон учраас ийм хүнд үед таны бизнес бол зээл авах авмаар л байгаа бах. А гэхдээ авах юм бол энэ жидүүгийн түүх шиг үргэлжид ингээд цоллогдох нэ. Энэ дээр таны байр суурь. Одоо энэ над асуудалч бас тулгарч л энэ лээ. Нөгөө энэ 10 их найд дотор чинь Европ санхүүжилт гэдэг нэг экспортыг дэмжсэн зээлийн төсөл явж байгаа шүү дээ. За тэгээд жидүүн хамаагүй баг. А тэгээд тэрэнд нөө харилцагч банкын тэрээс манай компани залуучууд руу санал тавьсан байна дээ. Та нар энэ материал зэрэг өгөөч гэх. Тэгээд би ер нь та нар одоо болсон дээр баха. Тэгээд энэ чинь гэсэн нөгөө нөхдүүд болохоор бид нар арилжааны банкнд барьцаагаа тавиад зээл авах гэж байгаа шүү дээ. Танд хамаатай юу гэдэг жил би үгүй чи манай энэ улс төр гэдэг нэг юм чи өөрөө нэг юм бие та нарт тусч байгаа дүү болох юм байна дээ. Энэ одоо болсон дээр баха гэсэн зөвлөгөө хэлж байгаа дээ. За ангар эдийн засгаас дараагийн асуултыг тавина. Ерөнхийдөө эдийн засгийн макро төвшөндөө томоохон төслүүдтэй зөв хөрөнгө оруулалтыг одоо зөв дараалалаар хуваарлж ийж эдийн засгийн эргэлт итэвч чинь тийм ээ. Тэгэхээр одоо энэ 10 их найдын хөтөлбөр дээр бол томоохон төслүүдийн хөрөнгө оруулалт нь 3 их найд төврөг төсөөлсөн байна. Энэ эрэмб дараалыг ер нь ямар байдлаар том төслүүдэд эрэмлээсэ гэж бодож байгаа вэ? Эдийн засгийн хүний хувьд. Яг одоо нэг л зүйл байгаа юм л да. Монгол улс маань ерөөс үйлдвэрлэх болсон. Сүүлийн 30 жил ер нь бүх үйлдвэрлэлээ бол ингээд нөгөө өндөр зээлийн хүү төрийн одоо хүн суртал тийм ээ тэр зөвшөөрөл квот гэдэг юм нь бүх одоо үйлдвэрлэлийг за бүх хөшөлтэй бас одоо зээл тээсэ компани сүүлийн одоо бас хэдэн жил ингээд үйлдвэрлэлийг сэргээж байна тийм ээ ер нь нийт улсаараа ярих юм бол Монгол улс ч үйлдвэргүй болсон бохгүй юу өнөөдөр улсыг авж явж байгаа экспортын орлогыг одоо бүрдүүлж байгаа гаднаас валют олж ганц юм чинь болохоор уул урхал байгаа дах тэгэхээр бид нөгөө нүүрсээ зараад зисээ зараад алтаа зараад олсон мөнгөөрөө гаднаас бүх юм худалдаж авч штэ тийм ээ тэгэхээр бол ер нь бол төрийн бодлого бол одоо энэ үйлдвэрлэлээ хөгжүүлэх гэдэг л юм руу чиглэх хэрэгтэй одоо том жижиг стратегийн гэдэг юм уу тийм ээ гихгүүгээр бүх төрлийн одоо үйлдвэрлэлээ одоо сая энэ ковид үед монголчууд өндгөөч үйлдвэрлэж чадгүйгээ сая мэдлээ штэ тийм ээ хуучин бол тоодгүй байсан ингээд дэлгүүр ороод авчдаг байсан сая ингээд хил хаагдахад монгол даяар өндөггүй боллоо тийм ээ шинжлэлэр ингээд нөгөө өндөггүй болсон хүмүүс чинь судлаад эхэлсэн чинь өнөөдөр одоо тэр инвэц одоо нөгөө юу те төмөн шувууд за дээр нь бусад жижиг дунд хэмжээний шувуучд нийлээд нийт хэрэгцээний 40% л үлдэрлж байгаа хөөх. Тэгэхээр бид нар чинь одоо амар одоо сүүлийн үед ингээд нэг манай Монгол улсын одоо энэ залуучуудын дунд ярьж байгаа төрийн дунд ярьж байгаа нэг сэдвэн дижитал шилжилт тийм ээ. Одоо цахимжуулъя гэдэг юм яриад л гэтэл бид чинь энгийн зүйлээ хийж сураагүйш өндгөөч хийж сураагүй тийм ээ. Тэгэхээр ерөөсөө одоо Монгол төрийн бодлого бол бүх төвшөнд үйлдвэрлэлээ хөгжүүлэх энэ талаар явах хэрэгтэй юм билээ. Тэр үйлдвэрлэлээ хөгжүүлэхийн тулд нөгөө банкны зээлийн хүүн өөрөө үйлдвэрлэлийг дэмждэг байх хэрэгтэй. Өнөөдөр Монголын үйлдвэрлэл хөгжихгүй байгаа хамгийн том шалтгаан чинь нөгөө хадгаламжийн хүү маш өндөр. Хадгаламжийнхаа хүүг дагаад зээлийн хүү маш өндөр. Ерөөсөө ингээд Монголын төр маань аж ахуй ажил руу ороод байгаа хэвгүй юу? Одоо өнөөдөр ингээд энэ хөтөлбөрийн хүрээнд өгөгдөж байгаа бүх зээлийн батлан даалтын санг яаж хэрэгжүүлсэй гэж бодож байна таны хувьд? Энэ ямар ч шаардлагагүй. Миний төрөний хэлдэг нэг бодлогын үгээ буулгаад хадгаламжийнхаа үг буулгахч банкуд ч хүссэн хүсээгүй зээлийн хонос өөрөө хөөцөлдөд гүгээд очино. Сайн залуу хэлж штэ нөгөө манай банкны хадгаламж 10% таа уучраас бид нэр алдагдaltaй байна гэд. Банкны хадгаламж 10% байна гэсэн хувь бол хаач байхгүй байхгүй тэр чинь буулгаж болдог зүйл. Өнөөдөр банкны хадгаламжийг 6 болгож болно тийм ээ 5 болгож болно. Тэгх тусмаа тэр мөнгө чинь эдийн засг руугаа одоо төрийн ийм бодлого зохицуултаар биш зах зээлийнхээ зарчмаар орох боломжтой байхгүй юу? Тэгэхээр миний хэлэх гэдэг санаа энэ эдийн засгийн дээр чинь төрийн оролцоо чухлаа. Гэхдээ төр бол зөвхөн бодлогоор оролцдог тийм ээ? Зохицуултаар оролцдог. Өнөөдөр бол Монголын төр бүр ингээд нэг бичиг цаасан батлан даалтаар нь оролцсон тийм ээ? Барьцаагаар нь оролцсон гэж мэдээд шүү дээ. Хи асуултч байхав бол бас нэг санал нийлж энэ нэг зүйл дээр бас яг 100% санал нийлэхгүй байгаа юм. Тэр нь болохоор ер нь Монголын эдийн засгийг тэр чигээр нь үйлдвэржүүлж үйлдвэрлүүдийг дэмжиж зэргэн гэдэг дээр над бас яг хэрэгцээ байгаа гэх хэрэг. Одоо тэр
хөгжих боломжтой үйлдвэрүүд байна шүү дээ. Одоо өнгөрсөн жишээлбэл бид үндсэлээ хэлчихье. Нөх ихэнх хүмүүс намайг тийч хэлэхээр бас гайхах баг. Энэ ч одоо өөрөө үйлдвэртэй тэрний төлөө улаан зүтгэж олон жил явцсан түүхтэй хүн ягаад. Тэгэхээр энэ болохоор үйлдвэр гэдэг энэ нэг утга санааг бид нар яг нэг яг л одоо аж үйлдвэр гэдэг утгаар нь бид нар монголчууд хэтгий хатуу ойлгоод бидний толгойд ингэж судсанс бол тэр саяны тэ 3 их найдын хөтөлбөр гэхдээ одоо хэрэгжүүлэх газрын дарга нь барьлах барих тухай ингэж яг ингээ бодит хаард юм руу бид нар ингэж хэтлхийх орчоод байна. А ер нь дэлхийн нийтэд энэ үйлдвэр гэдэг зүйл чинь өөрөө нэг бизнесийн хэлхээний нэг хэсэг. Тэнд одоо бэлтгэн нийлүүлэлт, түүхий, тээвэр, логистик үйлдвэр, бөөний худалдаа, жижиглэнгийн худалдаа, тэгээд дэлгүүр, тэгээд үйлчлэгээний салбар гэдэг энэ том хэлхээний нэг хэсэг. Эхлээд зөвхөн нэг аж үйлдвэр гэдэг хэсэг байдаг. Гэтэл манай Монголд хэлхээний тэр нэг хэсэгтэр аж үйлдвэрчдийн бодлого гэдэг хэт их акцент өгөөд үндсэндээ өнгөрсөн хугацааны олон жилийн түүх маань бас амжилтгүй байдаг байгаа байхгүй миний бодлоор. Яагаад тэгэхээр бид нэг жижиг нээлттэй загварын эдийн засгаар Орос хэдт руу экспорт хийх нь бараг 40% татвартай манайх руу орж ирэхэд татваргүй жижиг нээлттэй. Тэгэхээр жижиг нээлттэй зах зээл аж үйлдвэрийн бодлогоор өрсөлдөх бол үнэхээр яг үнэхээр хэцүү өнөөдрийн Монголд үйлдвэр эрхлэн гэдээ явж байгаа юм бизнесмэнүүд бол яг үнэндээ бол баг дүүлгээд хэлвэл амар том зоригтонгууд багхгүй. Тэгэхээр таны хувьд 10 их найдын хөтөлбөрөөс том төслүүдэд хөрөнгө оруулалтын дараалал ирэн бэлгийн бол үйлдвэр биш дэд бүтцийг үйлдвэр байж болно. Тийм учраас би түрүүний тэр тодорхой хэмжээний бодлогын асуудал шийдэл гаргаж тавьжээж арилжааны банкнд өгөхгүй болвол нэг бол төр бүгдийг шийднэ, нэг бол май бүгдийг нь ав гэдэг дунд чинь үйлдвэрлэл гэдэг юм хохироод байгаа. Миний эргэн тойронд үйлдвэрлэл ирэх гэж явж байгаад шатсан найз нөхөд үнгүүцсэн хөрөнгө асар их байгаа учраас би бас эмзэглээд байгаа хгүй юу. За. Сангийн хамнаас асууя. Одоо том төсөл рүүгээл орж эхэлж байгаа дагуулгын үед энэ том төслийн эренбиг яаж гаргах юм бэ? Яг одоогоор явж байгаа та нар дээр явж байгаа хөрөнгө оруулахад бэлэн төслүүд байгаа юу? Шалгаруултыг яаж хийх юм? Тендер зарлах юм уу? Одоо манад ингээд санхүүжилтээ авсан томоохон төслүүд дээр ч гэсэн тендер зарласангүй гэдэг хардлагууд байдаг шүү дээ. Тэгэхээр том төслүүд гээд яг хоёр зүйл байна л да. Энэ 10 их найдын төлөвлөгөөнд стратеги ач холбогдол. Стратеги ач холбогдолтой салбарт нэг 100 төсөл одоо судлалж гаргаж зарлана. Засгийн газрын 100 хоногийн өмнө гэхдээ тэгэхээр энэ ажил маань өөрөө одоо хийгдэж байгаа. Тэгэхээр энэ ажил зарлагдаагүй байна. Тэгэхээр ямар төслүүд орж ирж байгаа талаар бол одоо бол мэдээлэл өгөхөд эрт байна. А дээр нь бол стратегийн хувьд ач холбогдолтой том төслүүдээ явуулъя гэдэг ийм энний хүрээнд бол 2 их найдын зарцуулалтыг ойрын 2-3 жил гаргана гэсэн ийм төлөвлөгөө байгаа. Том төслүүдийн хөрөнгө оруулалтчийсэн чилүүгийн түүхийг давтах магадлал бас өндөр байгаа байхгүй юу? Тэгэхээр юу талаа том төслүүд дээр бол гадаадын хөнгөлтөө зөвлийн хөрөнгөөр хэрэгжих төслүүд байна. Одоо жишээлбэл Эрдэнүрэнгийн цахилгаан станцч гэдэг юм уу те. Одоо энтхгийн зээлэр баригдж байгаа газрын тосны үйлдвэр. За дээр нь бол энэ газрын тосны үйлдвэрлүү газрын тос татах хоолон санхүүжилтийн асуудал. За олон жил ярьсан энэ 5 толгойн цахилгаан станцын асуудал гэдэг. Тэгэхээр энэ бүх одоо том төслүүдээ эдийн засгийн хувьд импортыг орлох, дээр нь бол одоо эрчим хүчний аюулгүй байдлыг бий болгох гэдэг юм уу. Стратегийн тодорхой одоо энэ зорилгуудад нийцж байгаа том төслүүдээ одоо зөв зөвхөстэй явуулъя гэдэг ийм бодлого явж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд л яригдчихж байгаа асуудал. Тэгэхээр энэ бол тухайн зээл олгож байгаа байгууллага, за тэгээд засгийн газрын худалдаа авах ажиллагааныхаа хуулийн хүрээнд явна л да. Та бүхэн одоо Монгол банктай яг хэлцээр гэрээний төвшин, гэрээнд одоо яг ямар шалгуурыг батлах вэ гэдэг хэлцээрийн төвшөнд явж байгаа юм байлээ. Ер нь яг ямар шалгууруудыг оруулж өгснөөрөө аж ахуй нэгжүүдэд зээл олгох итэвчл сайн байх вэ? Энэ тал дээр та багтлсан санал хэлэхгүй юу? Тэгэд гол нь энэ чинь 3% хүүтэй зээл, 6% татаас нийт 9% хүүтэй зээл олчиж байгаа юм. Тэгэхээр банк бол нэг талаас 10-11 хувийн хүүтэй их хөсөрт татчих. Тэгэд ингээд мэдээж нэгцэн дүнгээр бол банк бол бүр ашиг бол олохгүй. За үйл ажиллагааны зардлаа бол нөхөхгүй. Тэгэд эрсдэлээ бол бас зээлийн батлын даалтын сангаас үүрнэ гэхэр чинь ер нь бол яг нийгмийн хариуцлагын хүрээнд ашиг олохгүй явж болох ч гэсэн тэр эрсдэл дээр зээлийн батлын даалтын сангаас авна гэдээ одоогийн механизмаараа явуул айгүй үлгэр болчих гээд байгаа байхгүй. Тийм учраас зүгээр зээлийн батлын даалтын сангаа орондоо олон улсууд байдаг жишгүүд бол шууд засгийн газрын баталгаа өгч байгаа байхгүй. Засгийн газрын шууд баталгаа өгч юм. Тэгэхээр арай зээлийн батлын даалтын сангаас арай түргэвчлсэн. Тэгээд эргээд зээл муутахт нь тийм оновчтой процесс болж байгаа байхгүй. Тэгэхээр тийм байдлаар зохицуулах бол бас их уян хатан байх болов уу гэсэн ийм дүр зураг харагдчихэ. Аа тэгээд яг хөө багцлаа хэлэх юм бол хин хамгийн хурдан бэ гэе бодох юм бол төр хувийн хвшилгээ аваа үзэхээр хувийн хвшил хурдан тий. Тэгээд эдийн засаг улс төрг аваа үзэх юм бол эдийн засаг нь морь байлаа гэхэд улс төр нь тэр одоо мориных нь тэрэг болж штэ.
Тэгэхээр тэрг нь морныхоо урд байгаа гүгэд гэж болохгүй байхгүй. Тэгэхээр эндээс эдийн засгийн сэргуулийн гишүүд хилж гин хитрхийн ингээд нөгөө ажхан юм руу ороод ах шаардлахгүй. Энэ чинь цаг хугацаа алдна. Тэрний оронд хувийн хвшил одоо ялангуяа банкны салбарын хувьд жидүүдэр өөрөө нүүр тулаад байж идэг одоо ажхуй нэгжүүдийн хувьд өөрсдөө сонголтоо яс хийгээд ийм хэмжээний зээлийн багтаамж байна. А энийг олгуул гэдэг байдлаар хандвал зүгээр юм шүү л гэдэг санаа байна. Баярлалаа. За баярлалаа. Өрөг хэлэлцүүлэг өнөөдөр 10-ийн 80 төгрөгийн хөтөлбөр жидүүхийн түүхийг давтах ус эдвэр хэлэлцүүлэг өрнүүллээ. Зочдоо дахин танилцуулахад улсын хурлын гишүүн Цогтгэрэл, эдийн засагч Ангар, сангийн яамны санхүүгийн бодлогын газрын дарга Зоригтбат, Голомт банкны ахлах эдийн засагч Бацорыг нар оролцлоо. Бидэнтэй хамт байсанд баярлалаа.